Дизайны сэтгэлгээний эмпатиг гэдэг бас юм нэг алхам байдаг. Тэр нь бас нэг багш нар энийг нэлээ түгээмэл хэрэглэгдэг арга зүй гэдэг дээр оруулж ирсэн. Тэгээд энэ дээр байдаг энэ нэг гол зүйлийг бас би таамагтай бас саналаа солилцмоор байгаа. Ер нь бол альва харилцаанд хүний амьдрал дээр байдаг харилцааны 75-80% хандлагаар зохицуулагддаг гэж хэлдэг. Ер нь энэ үлдсэн тэр 20-25% хууль дүрм журам үндсөлөөс ахуулаад бүх эрхийн акт бичгүүдээр зохицуулж болдго юм байна. А гэтэл бид ийм хууль дүрмээр зохицуулахгүйгээр зөвхөн хандлагаар шийдэгдээд явдаг зүйл бидний амьдрал үнэхээр их байдаг. Энийг бид энэ мөсөн болтой харьцуулж болохоор байна л да. Бид тухайн оюутны буюу хэрэглэгчийнхаа зөвхөн харагдж байгаа байдал уу зөвхөн өөрийнхөө харж байгаа өнцгөөс түүнийг дүгнэх бол ерөнхийдөө симпатитай их ойрлцоо. За бидний нийтлэг зүйл юм байна. За бид ингэж бидний хараа юм байна. Гэтэл эмпати буюу тэр мөсөн хөлийн доод гол масс бидэнд одоо харагдахгүй байгаа. Гэхдээ биднээс маш их хүч хөдөлмөр шаардж байгаа. Бидний одоо магадгүй одоо тэр өчигдрийн лекцэн дээр цэрэнчим тогш ярьсан. Бид бол дижитал цагаатчид буюу бидний багт бол гар утас байгагүй. Бүр 90-аад оноос л гар утастай болцгоос хүмүүс энийгээ ч одоо гүйтсэн ашиглаж чадж байгаа үгүй. А одоогийн хүмүүсд бол энэ чинь үнэхээр тэврээд өсчихсэн. Ээж нь гизэнд нь багт нь хэрэгжилж агаад тэврээд өсчихсэн төрөлхийн дижитал хүмүүс. Бидний мэдхгүй зүйл маш их байгаа. Энний цаана тэдний хандлага нь бас нуугдсан байгаа. Бид тэрийг ойлгох нь биднээс маш их хугацаа зарцуулдаг, маш их эрч хүч зарцуулдаг, маш их тийм төвчээртэй байдал биднээс шаарддаг болохоор энэ бол хэцүү хэсэг нь. Гэхдээ бид энэ эмпати буюу бусдыг ойлгох ур чадвараа хөгжүүлэхээсээ аргагүй болдгоо гэж бас энд ярьж байгаа. За мэдээж энэ өөр олон арга бий. Бүгдээрээ нэг дараа дараагийн хичээлүүдэд бүгдээрээ ашиглаж болно. Ерөнхийдөө өнөөдрийн сургалтын суралцсан дизайн гэдэг зүйлийг бид ерөнхийд нь бацаад үзвэл энэ бол процесс буюу үйл ажиллагаа юм байна. Энэ бол бидний бодит байдал болсон байна. Одоо үнийг хийхээс өөр арга бидэнд байхгүй. Уггүй бол бид роботор орлуулагдаад багш биш болохоор байна. Энэ шинжлэх ухааны маш их үндэслэл, шинжлэх ухааны маш их боломжууд бидэнд нээгдэж өгч байна. Маш их олон технологи байна. Маш их олон судалгаанууд явж байгаа. Энэ дээр бид саяны бадарч хэвшин бидний захиад хэлээд байгаа. Бид өөрийн гэсэн арга зүй, өөрийн гэсэн энэ ухаан, өөрийн юм хамтлагыг бас бид бий болгох хэрэгтэй байна. За энийг бид бүгдээрээ мэрэгжлийн хичээлүүд дээр одоо энэ чиглэлдээр бид энийг оруулах бүрэн боломжтой. Ер нь бол энэ суралцсан дизайн маань бүхэл бүтэн системийн арга зам. А бид энэ сурах үйл ажиллагааг яг тэр хүссэн үр дүндээ төлөвлөх байдлаар хурж байгаа л процессыг бүхэлд нь суралцсан дизайн гэж бид нэрлэж байгаа. Англиар үнийг бол learning design гэсэн байгаа. Та бүхэн энийг бас интернет edX платформ дээр бид суралцсан дизайн гэсэн бас юм шүтээсээс эхлэн гаргасан тохимлыг бас оруулсан байгаа. Бадарч өгш автор нь байгаа. За энийг бас та нар уншсан байх. Уншаагүй бол өнөөдөр одоо шууд хөрвслүүлээд уншаарай. Мөн бас юм подкаст хэлбэрээр Ариун Болдор багш, Оюун багш бид гурав бас ярилцлага хийсэн байгаа. Түүнийг бас та нар уншсан санахаараа.